Англи хэлний хичээлийг сонгон судлах шалтгаан. Яагаад өөр хэл биш англи хэлийг сонгон судлах ёстой вэ? Дэлхий дээр хамгийн олон буюу 1 тэрбум 132 сая орчим хүмүүс англи хэлээр харилцаж, сурч боловсорч, худалдаа арилжаа эрхлэн амьдарч байгаа бөгөөд интернет дэх нийт мэдээллийн 70 орчим хувь нь англи хэл дээр бэлтгэгдэн гардаг байна. Үүсэх вэ? Англи хэлийг сонгон судалснаар шилдэг их дээд сургуулиудад суралцах, технологийн шилдэг компани, олон улсын нэр хүндтэй байгууллагуудад өндөр цалин хангамжтай ажиллах боломжтойгоос гадна дэлхийн зах зээлд худалдаа арилжаа эрхлэн санхүүгийн эрх чөлөөнд хүрэх гүүр болгон ашиглах боломжтой. Мөн дэлхийн улс орнуудаар аялах, тухайн орны түүх соёлыг судлах, шинэ мэдлэг мэдээлэл олж авахад дөхөм болох учир англи хэлийг сонгон судлах нь зүйтэй. Хэл сурах яагаад чухал вэ? Гадаад хэл сурах нь тархины үйл ажиллагааг идэвхжүүлж, ой тогтоолтыг сайжруулаж, зөнөх өвчнөөс сэргийлэх давуу талтай. Англи хэл сурах нь өөр ямар давуу талтай вэ? 21-р зууныг мэдээлэл технологийн 90 зуун гэж нэрлэсэн нь учиртай. Орчин цагт нэн шаардлагатай зөөлөн ур чадварууд болох бусадтай харилцах, тайлбарлан таниулах, бие даан суралцах, асуудал шийдвэрлэх зэрэг одоогийн нийгэмд амжилттай ажиллаж амьдрахад шаардлагатай ур чадварыг хөгжүүлэхээс гадна мэдээллийн 90 зуунд манлайлаж буй дэлхийн залуустай өрсөлдөх, хөл нийлүүлэн алхах тэгш боломжийг англи хэл танд нээж өгнө. Англи хэл сонгон судлах хичээлийн давуу тал юу вэ? Англи хэл сонгон судлах хичээлээр зөвхөн сургалтын хөтөлбөрийн агуулга, үндсэн чадваруудаас гадна дэлхийн түүх соёл, эрдэмтдийн бүтээлүүд, судалгааны материалуудтай танилцаж, мэдлэг чадвараа дээшлүүлэх, сонирхсон агуулгыг гүнзгийрүүлэн судлах, мөн хичээл бүр нь тогтвортой хөгжлийн бодлогын зорилттой уялдсан нь танд дэлхийн хэмжээнд сэтгэх боломжийг олгох давуу талтай учир зайлшгүй судлах хичээлүүдийн нэг юм.